Манай мэддэгчтэй энэ 7 оногийн дефакто тайм нэвтрүүлгийг хэлж байна. Анхаарал хандуулна уу? Танд энэ ярил мэндийг хүргэе. За, гэрэг 6 дугаар сард Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуул болохоор байгаа. За, олон улсын валютын сангийн хөтөлбөр Монгол улсад одоо хэрэгжихээр болсон байгаа. За, үүнийг бол улсын хурлал хүлээж авах нь бол чухал байгаа. За, ингээд олон улсын валютын сангийн хөтөлбөр Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуул гэсэн ийм хоорондоо мэлдэн уялдаа тийм асуудлууд байна л да. За Монгол за эрх баригч Монгол ардын намын хувьд бас хүндрэлтэй байдалд орсон байгаа. Олон улсын валютын сангийн хөтөлбөрийг одоо хүлээж авлаа гэж утгах юм бол улсын хурлын 2016 оны ээлжид сонгуулийн амлалтаас одоо тийм ухрах няцах асуудал үүсэж байгаа л да. За энэ талаар хоёул эхлээд дүрс үджээд хэлээ нийтлэгтэйгээ тулцсан юм. Манай улс олон улсын валютын сангийн өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрт хамрагдахын тулд 7 төрлийн татвар нэмж төсвийн тухай болон бусад хуйлуудад өөрчлөлт оруулах шаардлагатай. Тухайлбал шатхууны онцгой албан татвар Хов хүний орлогын албан татврыг шатлалтай болгоно. Нийгмийн даатгалын шимтгэл, суудлын автомашины онцгой албан татвар, тамхи цогцолтруулах хундааны татвар, хадгаламжийн хүүгийн орлогод татвар ногдуулна. Импортын тамхинд байгаа гаалийн татврыг 30% хүртэл нэмэгдүүлэн зэрэг багтсан байгаа. Монгол ардын намд олон улсын валютын сангийн дээрх нөхцлүүдийг хүлээн зөвшөөрөх нь намын рейтингэнд сүргээр нөлөөлж, улмаар ирэх 6 дугаар сард болох ерөнхийлөгчийн сонгуульд таагүй үр дагавар дагуулах магадлалтай. Тиймээс эрх баригчид ирэх 4 дугаар сард хүндхэн шийдвэрүүдийг шил дарааллан гаргах нь байна. За энэ 7 оногт бас хөтөлбөртөө хамааралтай бас мэдээ яваадсан л дээ. Өөрөхийбэл Монгол ардын намынхан олон улсын валютын сангийн хөтөлбөрийг хүлээж авахгүй нь учир нь одоо ерөнхийлөгчийн сонгуул болох одоо сонгуул болохоор байгаа. Тэгэхээр одоо ерөнхийлөгчийн сонгуул болоход олон улсын валютын сангийн хөтөлбөр сонгуулийн үр дүнд хэрхэн нөлөөлөх бол иргэд ер нь улс төрийн намын рейтингийг илүү төлхөө харах болов эсвэл улс төрийн намуудаас дэвшүүл нэр дэвшигчдийн одоо нэр хүндийг илүү анхаарах болов гэсэн надад тийм асуулт байна л дээ. Гэхдээ энэ их улс төрийн нам сонгуул энэ бүхнээс шин гадна ингээд эдийн засгт юу болсон бэ гэдэг утгаар нь юм харах цаг болчиход байгаа. Олон улсын валютын сантай тохиролцсон гэж энэ хороо ертөнцийн шинж үзэж байгаа нэгдүгээр. Тийм ч учраас Монгол улсын хөгжлийн банкны бондыг засгийн газрын шинэ бондоор солилцлоо шүү дээ. Хүмүүс олон улсын валютын санд хамрах гэж байгаа юм байна монголч. Буюу одоо эдгээр төлбөрөө хийж чадах үндсэн нөхцөлөө биелүүлэх юм байна. Төсөв зардлаа хянах юм байна гэсэн үзээд тэгээ энэ хүмүүс тэр JP Morgan and Credit Suisse гэж хоёр компани Монголын шинэ хуралдаа гээд шинэ бондыг underwriting буюу бэлдэж гаргалаа шүү дээ. Тэгээд хэрвээ монголчууд их хурлаас ямар нэг шалтгаанаар валютын сантай тохирсон зүйлийг хийхгүй болбол тэр томоохон хөрөнгө оруулагч нар чинь саяхан хоёр JP Morgan Credit Suisse хоёрыг шүүхдэг. За энэ бол манай бидний хувьд бол эдийн засгийн хувьд бол олон улсын давтсан дээр өөрсдийгөө амиа хорлсон тайлх алах юм бол. Тэ энийг одоо парламент одоо ойлгох ёстой. Тэгээд ч одоо энэ бол аль нэг намын төрийн эрх барьж байгаа Монголын аль нэг нам тэр ерөнхийлөгчид хэн нэг итгээд болох гэж байгаа хүсэл зориг ирмэлцлэл мөрөөдөлтөө нэх огт хамаатай үгүй зүй биш. Хамаатай л гэдэг тэрийг бид тооцох ёсгүй тийм цаг үе болчиход байгаа. Тэгээ ийм л энийг бид бүгдээрээ маш сайн олон талдаа анхаарах хэрэгтэй гэж байна. За хамгийн одоо нэг асуудалтай зүйл хөөл улсын хурлын сонгуульд Монгол ардын намын амлалт бас байгаа шүү дээ. За тодорхой татруудыг нэмэхгүй гэсэн амлалтуудыг өгсөн байгаа. За одоо за тухайлбал одоо тэтгэврийн насыг бас нэмэхээр одоо олон улсын валютын сангийн нөхцлүүдээр шаардлага тавьсан байгаа л да. Тэгэхээр иргэд энийг хэрхэн хүлээж яаж хүлээж авах вэ гэдэг асуулт тодорхой байгаа юм л да. Гэхдээ тэгэхээр асуулт одоо хувьсгалт нам энэ ардын нам бол энэ өрийг бол тавьсан түүхийг нь аль дэх болох тод тавих хэрэгтэй шүү. Мэдээж
ардын нам оролцсон гэхдээ ардчилсан нам гол үүргийг гүйцэтгэсэн. Ардчилсан намын ерөнхий сайд байхад хамтарсан засгийн газарч гисэн энэ үүрийг авсан одоо авс өрөө төлөх ёстой. Тэгээд ч одоо өнөөдөр энэ одоо тэр олон улсын валютын санг авчлаа гэж бодъё л дээ. Тав дээр авч чадах нүггүй гэж яриад нь шүү. Авахаас ч сонголт байхгүй. Дараа нь авцсан байлаач гэсэн бид нар одоогоос 6 сарын дараа 2018 оны 1 сард ахаа 500 сая Чингис хаан бондын сая долларыг төлөх ёстой. Тэгээд тэр мөнгийг бид одоо хаанаасаа энэ ирж байгаа мөнгөний аль хэсгээс нь өгөх юм бэ гэдгийг хэн ярьж байгаа юм бэ гэдэг асуудал дараагийн асуудал гараад ирчихсэн. Юу одоогийн энэ мөнгө байдаг? Бүр тэрнээс ч өөр нэг асуудал байна. Өрийг өрөөр урт хугацаагаар 5.5% хүүтэй өрийг 7.7% хүүтэй өртөө төлж байгаа юм чинь. Өрийг өрөөр нэгэнтэл төлж байгаа юм бол тийм үү? Тэгээ бид цаашаага ахаад өөр тавихгүй байх боломж юу байгаа? Тэхийн тулд эдийн засгт ямар өөрчлөлт хийх юм? Гидгэн том асуудал болохоос биш. Зоригын зарлага нь аль нэг итгээд тэр аль нэг нам улсын аль нэг байдлаа Монгол улсын хувьд монголчуудын хувьд техник асуудал шүү дээ. Тэгээ энийг одоо бид иргэд миний бодлоор тэрийг ойлгож байгаа. Иргэдийн хөшөөнийг тодорхой маш сайн ойлгож байгаа нэг зүйл бол өрийг өрөөр төлж ийн гэдэг бол явж явж нөгөө авахын бол улс төрчид аваад яаж хэрэгжүүлснийг бүүмэд. А төлөх цаг нь болохоор бид нар бүгдээрээ төлж байгаа байхгүй. Энэ татваруудыг нэмэгдүүлж байгаа. Зардлыг хасч байгаа гэдэг бол төлбөрийг бид нар төлдөг. Аваад яаж зарцуулах нь улс төрчид төлдөг. Тэгээ тэр их мөнгөний хагас нь хайцныг бүүмэд. Хаанхын офшор дансанд байгаа. Ямар улс төрчдийнх нь үнцэн хөрөнгөний хэлбэрт орчоод аль улсад явж байгаа. Энэ асуудлыг шударга байдлыг одоо эргэж чинь шаардах хэрэгтэй байна шүү дээ. За эргэдэд таны хувьд одоо ямар зөвлөгөө өгөх вэ? Одоо ер нь улс төрийн намуудаас нэр дэвшиж байгаа нэр дэвшигчийг илүү харах нь зөв үү эсвэл улс төрийн намыг илүү хард саналаа өгсөн зөв үү гэдэг юм л да. Одоо энэ талаар манад бол яг дэлгэрэнгүй судалгаа өгөх байдлаар алга. Уу хараа эргэд бол бид нэгдүгээр шударга байдлыг шаардах хэрэгтэй. Сая эмэгтэйчүүдийн баяраар 3 эмэгтэй зогсож хагас нүцгэн байдалтай шударга байдлыг шаардсанд талархаж байгаа. Эрэгтэйчүүдийн баяраар хувцастай ч гэсэн нэг ч эрэгтэй хүн гарч жагсаагүйд харамсаж байгаа. Шударга байдлыг эмэгтэйчүүд илүү шаардж байгааг тэмдэглэх хэрэгтэй. Яагаад ийм байдал байна гэхээр бүгдээрээ хөгшин хөвөөгөө бүх монголчууд энэ шин төлөх гэж Тэгвэл тэр нөгөө энэ одоо үр төлөөд байгаа үр хайц юм бэ? Юунд хэрэгсэн юм бэ? Тэгээ энэ улс төрчид ингээд хариуцлага хүлээх болохоор бие биендээ хариуцлага хүлээж чадахгүй байгаа юм. Нэр химээгээл одоо хариуцлага хүлээх болохоор хариуцлага хүлээх чадваргүй болгоод өвдсөн зовсон болоод ингээд байгаа. Ингүүлээд байгаа гол шатхан бол одоо шийдвэр гаргаж байгаа энэ эрх мэдлийн хүмүүс өөрсдөө энэтэй холбоотой байна гэсэн үг. Яагаад улс төрч гэдэг хитгэн хүмүүс ирээд бидний нэрээр зээл аваад өөрсдөө нөгөө өөртөө зээл өгөөд дамжуулж өгөөд нэг 10 ширхэг нэг жир хиймиг 20 ширхэг нэг жир мөнгө өгөөд тэгээ тэднийх нь хоёс бид нөгөөд нь ч өрөвдөөд тэгээ бид нар хүүхдүүдийн өх мөнгийг аваад тэдний хүмүүс төлөөд юм байж болохгүй шин. Энийг л ард түмэн хуяаж. Энийг бид ард түмэн энэ улс төрийн намаа хэн боож байсан гэсэн шаардлагатай болохоос биш. Аль нам нь хаана очих, ямар чөтгөр нь дараагийн ерөнхий шулах ер нь хэнд ямар хамаатай. Нэгдүгээр асуудал бид энэ төлбөрийн асуудлыг яагаад ингэ төлж байгаа вэ гэдгийг л ард түмэн шаардах ёстой гэж бодож байгаа. За энэ хараа энэ бүхний үр дүнд бас эдийн засгийн өрсөлдөх чадвартай болж гинэ үгүй юу гэдгийг асуулт тавих хэрэгтэй. Өрийг өрөөр төлчихөөр өрсөлдөх чадвартай болдоггүй. Өрсөлдөх чадварыг бүтэмжээр хэмждэг. Монголчууд өр тавиал яадаг бүтэмж нэмэгдсэн үү? Юу уул уурхагаас гадна бид гадагшаа гаргаж байгаа юм бэ? Хэдэн долларын экспорт хийж байгаа юм бэ? Энэ бүх асуултанд хариулаагүй байгаа цагт бид төлбөрөө хийж чадахгүй өрийг өрөөр төлөөд яваад байна гэдгийг л ард түмэн харж байгаа.
За энэ 7 хоног таны нийтлэл бас миний анхаарлыг бас миний татлаалтай. За энэ дээр та нийтлэл дээр бас тодорхой зүйлүүдийг дурдсан байсан. За ер нь бол уул уурхайн салбарыг хөрөнгө оруулалт ер за эрэг мессеж олон улсын одоо хөрөнгө оруулагч нарт хүрсэн байна. За Монгол улс руу Канадын хөрөнгө оруулагчид иргэн харжээ гэж хэлсэн байна л дээ. Энэ уул уурхайн одоо сэргэлтийн энэ мөчлөг нь эргээ таруу эсвэл энэ улс төрийн шалтгаан байна эсвэл засаг илт доктортой өгнө гэж харсан уу? Энэ ямар учиртай байсан? Сая Торонтод олон улсын геолог уул уурхайн хамгийн том үзэсгэлэн боллоо л та. PDAC, PDAC, Prospectors and Developers Association of Canada гэдэг нэртэй. Энэ нь сүүлийн 32 оноос хойш зохион байгуулж байгаа их алдартай уул уурхайн үзэсгэлэн Монголын өдөрлөг зохион байгуулсан. Тэр өдөрлөгийг хагсыг нь хөтлөх тийм ажил надад таарсан. Ингээ харж яхад бол ерөнхийдөө таны саяхан ярьсан хуйлаа байна. Нөгөө төхний юу болсон гэхээр энэ өнгөрсөн 2011 онд орлогдоо хүрсэн. Энэ юм бүхэн цикл ингээд яваад доошогоо ёроодо хүрлээ гэж тэнд үзэж байна. Яагаад? Яагаад гэвэл чибл юм байт юм бэ? 11 онд дэлхийн уул уурхайн 2684 хувьцаат компанийг аваад. Тэгээд ингээд нөгөө хувьцаагийн тоонд нь үнэлгээнд нь үржүүлээд ингээд үзэхээр буюу market capitalization гэж ярьдаг. Зах зээлийнх нь хэмжээнд 2.5 их найд триллион Америк доллар болсон байна л. 11 онд. Гэтэл 15 онд 3 дугаар үйлрэлд 2.5 чинь бүр 1.1 триллион доллараас доошо буусан баг. За энэ дотроосо Канадын хөрөнгөний бирж байна. Ер нь дэлхийн уул уурхай дээр Канадын хөрөнгөний бирж, энэ Австралийн хөрөнгөний бирж гэх юм хоёр том хөрөнгөний бирж байдаг л да. Тэгээд Торонтогийн хөрөнгөний бирж бүртгэлтэй тэр түрүүний 2800 компани 2600 компани гэсэн шүү дээ. Тэрээс 1600 Торонтогийн хөрөнгөний бирж бүртгэлтэй байдаг. Тэрний нийт зах зээлийнх нь үнэлгээ 250 тэрбум Америк доллар болж ид. Тэгээ асуулт. Энэ яагаад юм болчих вэ? 2015 он бүгд чивэл уул уурхайн 40 том компаниг PwC гэж нэг компани ингээд үнэлгээг нь гаргасан чинь 40 том компаниг сонин үйл явдал болсон баг. Тэд нэр бүх муу хөрөнгөө агтсан баг. Impairment of assets гэдэг. А муу хөрөнгөө агтсан баг. За энэ үеэр уул уурхайн 2015 онд үн 25% болсон баг. Тэгээд тэр бүх муу асет буу хөрөнгөө агтлаад үлдсэн агтаараа ингээд харсан чинь алдагдал нь нийт 26% алдагдалтай байсан. Тэгээд тэгжээд л яг уул уурхайн барааны одоо ялангуяа гол бараа биш нүүрсээс тий одоо энэ бараанууд төмөр эдрийг ингээд үн буцаагаад нэмэгдчихэж гэрсэн. За энэ хооронд юу болсон бэ гэдгийг тэр зах зээл судлаач юу гэж үзэж байгаа нэгтэй зэрэг хятадын эдийн засаг хятадын эдийн засаг нь үйлдвэрлэл тулгуурласан биш үйлчлэгэн тулгуурласан ийм том өөрчлөлт хийж байгаа. Тэний өөрчлөлт хийж байгаад нөгөө бүхнөө хэрэгцээг ингээд зохицуулсаар байгаад тэрнийхээ яролд хүрээд одоо яг өөрийнхөө явах гэж байна гэсэн дүгнэлт хүрсэн байна л да. Тэгээ энэ бүхнээс шалтгаалаад за ингээд уул уурхайн мөчлөгийн уналтанд дуусчээ. Яролдоо хүрчээ. Одоо сөхөж байна гэсэн ийм ойлголт Торонтогийн хөрөнгөний биржтэй Канадуудын хувьд бол хүчтэй байна. За тэгээд тэр Монголын өдрлөгт 300 гаруй хүн оролцсон ноднтой харьцуулахад олон 10 дахин том байна гэж хэлсэн. За тэр яагаад гэсэн чинь та нар бид санаж байгаа 2011 онд Монголын эдийн засаг хамгийн их хөгжих үеэр Канадын Торонтод бүртгэлтэй оюу толгой Торонтод бүртгэлтэй. Turquoise Hillage компани тийм ээ 66% эзэмшдэг. Тэгэхээр энэ 11 онд маш олон хүмүүс тэр бүмтэн болсон да маш олон сангууд мөнгөө нэмэгдүүлсэн. Тэгэхээр тэд нэр одоо за уул уурхайн салбар ингээ цэвэрлэгдээд муу хөрөнгөөсөө зайлуулаад тэгээ одоо ингээ урагшигаа яг явж эхэллээ гэмэгц. Тэр үед түүхэн өндөр рекорд тогтоож исэн Монгол шиг улсуудыг иргэ харж эхэлж байгаа байх. Анхааралтай иргэ харж байгаа. Гэхдээ хин хөрөнгө оруулна гэсэн үг шүү бас биш. Тий. За. За нөгөө талаас Монгол улсаас за уул уурхайн хүнд үйлдвэр явны сайд таштарч оролцсон байна л да. Энд дээр та энэ дээр битсэн байгаа. За уул уурхайн тухай шинэ хуультай болохоор бэлдэж байгаа гэж дурдсан гэж. За уул уурхайн шинэ хууль гэхлээр ямархуу үзэл баримттай байх уу? За засгийн газраас нэг хуулийн төсөл бариулаад ороод ирдэг. Тэгээд улсын хурл дээр иргэд гаргахлаар танигдах аргагүй болоод гараад ирдэг. Тэгэхээр нөгөө нэг хөрөнгө оруулагчдыг хүлээж байгаа хүлээлтийг энэ
хуулиар хэрхэн яаж зохицуулах боломжтой вэ? Тэг, яг энэ сайн том үзэсгэлэнгийн үеэр монголчууд их том төр засаг том төлөөлөл өгсөн. Уулуур хай хүнд үйлдвэрийн сайд ашд орж тэдний одоо холбогд байгууллагуудын удирдлагууд нь очисон. Монгол улсад хөрөнгө оруулсан 4-5 гадаадын Австрал болон Торонтод бүртгэлтэй компаниуд оролцсон. За түүний дотор бол компаниуд дотроо бол Алтан нар, Баян хөндий гэж ийм газруудад Өвнөговь аймагт алтны хайгуулын төсөл хэрэгжүүлж байгаа одоо 130 орчим сая Канада долларын зах зээлийн үнэлгээтэй Эрдэнэ Resource Development гэж компани орсон. Овоотын коксчх нүүрсний ордыг илрүүлээд Эрдэнтеэс цааш 549 км төмөр зам барих эрхээ автсан хой төмөр зам коридор гэж ярьж байгаа. Энэ Австралийн Aspire Mining гэж компани оролцлоо. Мөн манайд нүүрс алт зэсийн орд илрүүлээд одоо зах зээлийн үнэлгээ нь 112 сая австрал доллар болсон Xanadu Mines гэж компани оролцсон. Мөн одоо энэ Монгол улсад 150 сая орчим долларын хөрөнгө оруулалт босгосон хувьцаа эзэмшигч бүхий Steep Gold гэж компани удлаг Торонтогийн хөрөнгийн биржтэй 6 сард гарах гэж байгаа юм байна. Ийм дөрвөн компани оролцсон тэр Монголын өдөрлөгт 300-аад хүн оролцсон л да. Энэ өдөрлөгдөр болон бусад хэд хэдэн улс тул дээр Монгол улсын сайд даштар юу ярьж исэн гэхээр хоёр юм хэлж исэн. Нэг нь болохоор одоо бид энэ Уулуур хайн хууль гаргасан. Таны сая явсан асуулт. Тэрний юу тэр үлч одоо гараад бид нар ахаад л одоо ингээд баахан танах одоо нөгөө гадаадын хөрөнгө оруулалтын нөхцөлөө өөрчлөж явчих гэж байгаа юм уу гэж асуусан. Тэр сайтын хариулт юу байсан гэхээр одоог болтол Уулуур хайг зохицуулж ирсэн ашигт малтлын тухай хууль гэдэг бол гэж байгаа. А тусгай зөвшөөрөл олгохт л хитэн гарсан болохоос биш. Долборлолт, баяжуулалт, үйлдвэрлэлт, нөхөн сэргилт, уурхайн хаалттай холбоотой харилцааг бүрэн зохицуулж чадаагүй би тэргийг зохицуулна гэж хэлж ил. За хоёр дугаард ер нь бол өмнө алдаа хийж ирсэн, ярих нь их байсан гэж ярьж ин л. Тэгэхээр Юу нэг төр засгийн эрх нэг намаас нөгөө нам шилжих чинь ийм үзэгдэл байт юм ба шүү дээ. Тэгээ хоёр дахь сонгуулийг авсан ялангуяа одоогийнх шиг ийм абсолют том тоогоор авсан улс төрийн нам бол урдлынхаа намыг цуг юм хийсэн ч вэ хийгээгүй ч вэ тэрийгэ бодаа болгоод хамг буруугаа шигчтгэл юм байна л дээ. Яг хөөд бид нарын хувьд бол сонгогчийн хувьд хөндлөнгөөс харааж байгаа хүний хувьд бол нэх энэ хоёр нам бие биенээсээ нэг бүрэн тусгаарлаад ингэж байх шаардлагагүй л байна. За ямар ч гэсэн Монгол улс одоо ингээд Уулуур хайгаас хамааралтай гэдгийг би дахиад харуулж байгаа. Харамсалтай нь энэ бодит байдал. Өнөөдөр Монгол улс руу доллар орох ганцхан боломж Уулуур хайн салбар байгаа. А харин энэ салбарыг орсон мөнгө эргээд эдийн засгаа төрж өгөхөд оруулж чадж гин үү үгүй юу гэдэг бол хэвээрээ үлдчих энэ асуулт. За энэ толгойн анхаарлыг татсан нэг асуудал арц намыг тойрсон асуудал байсан л та. За энэ талаар эхлээд хойд үсвэчээд яринд орох уу. Өнгөрсөн 7 өнөخت болж өнгөрсөн онцлог үйл явдлын нэг нь ардчилсан намын даргын нэрийг дээд шүх хүлэн авсан ч намын дүрмэнд оруулах нэмэлт өөрчлөлтийг бүртгэхээс татгалцсан явдал байлаа. Учир нь намын дүрмэнд оруулсан нэмэлт өөрчлөлтийн талаарх баримтууд нь улс төрийн намын тухай хууль болон уг намын дүрмэнд заасан шаардлагыг хангаагүй гэж үзсэн байна. За бидний хувьд бол үндсэн дүрмийн одоо хүрээнд одоо холбогдох бүх ажлууд бол явж байгаа. Өнөөдөр арсын намын үндсэн дүрэм бол ямар нэгэн шинжилсэн найруулгын хэмжээнд биш, шинэ дүрмийн төслөө ямар нэгэн байдлаар ороод батлагдсан юм байхгүй. Өнөөдөр арсын нам улсын дээд шүүгэл бүртгүүлсэн хүчин төгөлдөр одоо дүрмийнхаа хүрээнд үйл ажиллагаа явж байгаа гэдэг бол энд зөвөд хэлий. За шинэ хуучин дүрэм гэж яриад байгаа. Шинэ хуучин дүрэм гэж байхгүй. Өнөөдөр Арцсан намын одоо 6 дугаар их хурл 7 дугаар хурлаас гарсан шийдвэрийн дагуу Арцсан намын 8 дугаар их хурл дээр Арцсан намын дүрмийн шинжилсэн найруулгын төслийг хэлэлцэж эцсийн байдлаар баталхаар бол шийдвэр гарсан. За өнөөдөр бол Арцсан намын одоо мөрдөж байгаа үндсэн дүрмийн хүрээнд үйл ажиллагаа явуулж байгаа гэдэг бас хэлий. За ерөнхийдөө тэр Арцсан намын үндсэн дүрмэнд байгаа 228 одоо үндсэн зөвлөлт хооны гишүүн гэдэг тоо ковот дэнчигийн хэмжээг дотоод сонгуулийн ороо тогтоодог дүрмтэй. Тэр дүрмийнхаа хүрээнд өнөөдөр дотоод сонгуулийн ороо шийдвэр гаргаад ингэ явж байгаа гэдэг бас тавханд хэлье. Тэгээд энд бол ямар нэгэн дүрмийн зөрчлөлт байхгүй гэдэг бол тавханд хэлье.
Энэхүү шин даргын бодож болсон хураамж Дэмчингийн шин схем тус намын дотоод ардчлал залуу гишүүдтэй нээлттэй нам болно гэх тэрхүү итгэл найдварыг буулшилж эргээд хаалттай нам болох эхлэл болж байна гэж цөөнгүү гишүүд шүмжилж байна. Гэсэн хэдий ч намын шин дарга сонгуул болдгоро болно гэж мэдгдсэн. Тэгэхэр шинээр томьёо болох Дэмчин тэр их мөнгөний барьцаа хэвийн үргэлжлэхээр болж байна. За ардс намын шат шатны өдөртлөгийг сонгох санал хураалт эх 4-р сарын 2-нд болно гэдгийг ардс намын дарга Эрдэнэ тодгож хэлсэн л дээ. За сонгуульд оролцохын тулд тодорхой хэмжээний хураамж төлөх ёстой. За тухайлбал үндэсний хоор за бодлогын хорооны гишүүн 3 сая төгрөг, нийслэлийн намын дарга 90 сая төгрөг, аймгийн намын дарга 15 сая төгрөг гэх ингээд тодорхой ингээд цаашаа жигсаалтууд өргөжлөөд явж ийн л та. Тэгэхээр энийг ягаад ардс намын энэ асуудлыг та бүхэн ингээд авч хилцээд байна гэхээр Монголын энэ сонгуулийн системээрээ ерөн хоёрхан том нам бүрлдэх ийм сонгуулийн систем үйлчилж байгаа. Тэгэхээр ардс намын энэ төлөвшөл эргээд энэ улс орны хөгжилд бас нэгэн ач холбогдолтой учраас та бүхэн баймаг дуртай байгаа юм л даа. Тэгэхээр энэ ардс намын энэ өндөр хураамж тогтоодох нь ардс намын гишүүдээс бас нэгэн шүүмжил хүртээд энэ залуучууд, эмэгтэйчүүдийг бас нэгэн одоо хязгаарлсан намын дотоод ардчлалыг ингээд бэхжүүлж байгаа мэт харагдж байгаа боловч эргээгээд ингээд хураамжаар ингээд боомлждаг ийм арга хэлбэр рүү яваад орчлаа гэсэн шүүмжлэл яваад байгаа юм л даа. Тэгэхээр та энийг юу яаж харж байгаа юм? Та ярьж байна те тэр Монголд хоёр улс төрийн нам зөвхөн байх энэ систем бүрдэж байна гэж. Уг нь тэгвэл сайн байгаа юм. Гэтэ монголчууд энэ хоёр өөрсдөө тодруулчаад байгаа хоёр улс төрийн намтай баяртай байна уу? Юрдэс үгүй бай. Өдөртөж байгаа нь тэр сөрөг хүчин болох гэж байгаа нь чинь энэ улс төрийн институцийн хувьд монголчуудын монгол улсыг өдөртөж явж байгаа улс төрийн институц болоогүй байна. Ягаад? Хуулинд нь дотоод ардчил гэж байхгүй. Хамгийн тод шин нь одоо сая одоо бид энэ ардчилсан нам тэр татар шат шатныхан өдөртөгийг сонгохдоо юуны өмнө мөнгөний шалгуур оруулж ирж байгаа нь бол их хачирхалтай байна. А тодорхой албан тушаалыг сонгуул юм хийхэд бол тодорхой зардал гарна л да. Энэ яхав зүгээр гол хоёр дахь хэмжээний фактор мөнгө төрөх хэрэгтэй гэдгийг бол тэгс өгч болох ба. Түүнээс биш намын удирдлагт орох ганцхан шалгуур болгоно гэж байгаа бол маш их учир тулгалттай байгаа юм аа. Ягаад гэвэл тэгвэл яа л да. Тэгвэл ер нь мөнгөтэй хүмүүс 5-10-аар нь авъя л да 10 албан тушаалыг. Гэхдээ ер нь бүгдийг нь авцсан ч болно. Тэгвэл Монгол улсын төр ямар үнэтэй юм бэ? Тэр мөнгөийг гаргаад авчихлаа ардчилсан аа. Ардчилсан нам нь өөрөө ямар үнэтэй? Гэхдээ төс тас ярих хэрэгтэй шээ. Энэ бол авилгалыг бий болгож байгаа. Чи бил. Тэр хотын дарга болно гэдээ 80 сая гэж яв. 90 сая. 90 сая. 90 сая төгрөгөө гаргачихад нөгөө хүн шин дараа нь 90 сая төгрөгөө зээлэл авах шээ. Улс төр тийм баян хүмүүс байхгүй, улс төрийн хэдэн дарга нар хязгааргүй баян болохоос биш, дотоод нэг баян биш шүү дээ. Баян болохын мөрөөддөг хүмүүс дүүрэн байгаа. За ингээд 90 сая болгочихоо тэр хүн 90 саяга яаж авах гэж үзв? Иргэнийг хаалгаад авах хэрэгцээ байх л даа. Тэгэхээр эднэрийн мөнгөний ингэж тавьж байгаа нь болохоор өөрөө энэ авилгалыг бий болгох их үсрийг тавиад байна гэж нэгдүгээр санаа зовж байна. За хоёрдугаард энэ нам ч одоо фракц нам болно гэсэн шүү дээ. Ганцхан фракц нам болно гэж хэлээгүй шүү дээ. Тийм байна гэж хүмүүс нь шүүмжилж байна. Ер нь Улс төрийн институтуудын амьдрах чадвар юунаас эхлэх вэ гэвэл дотоод ардчлалаас эхэлж байна. Мөнгө төргийн хаанаас олж байгаа. За энийг бол яг мөнгө төлсөн тодорхой болох нь л дээ. Бас мөнгө авах нь ч тодорхой болох юм. Нэг ер нь бол улс төрийн нам гэдэг бол төрийн боловсон хүчнийг ямар нэг хэмжээгээр бэлддэг систем. Тэгэхээр төр рүү ийм мөнгө гаргаад ийм билет аваад орно гэдэг бол энэ ердөөсөө тэгээ юу хүлээлтийг юу хүлээхийг бол тодорхой харуулчихчих. За хоёрдугаард тэр дээч хүүхдтэй холбоотой нэг юм хэлмээр байна. Энэ дээч хүүхд гэдэг нь сонин байгуулга бий болчиход байгаа юм. Хүсэн юм аа л хийдэг. Дээч хүүхийн үндсэн үүрэг бол улс төрийн намтай холбоотой нэг үндсэн үүрэг бол улс төрийн намуудын санхүүжилтийг ил тод болгоод тэрийг олон нийт мэдээлэх юм үүрэгтэй, хуультай. Тэрийг болохоор энэ дээч хүүхд гэдэг институт хийхгүй байгаа юм. Энд дээч хүүхд юу хийж ирэхтэй зэрэг аль нэг намыг бүртгэхгүй юу, аль нэг намын дүрмэнд нь өөрчлөлт орсон зөвшөөрөхгүй үгүй юу гэдэг ийм цэвэр бюрократик захиргааны аргаар
Монгол улсын ардчлалыг өөртөө ашигтайгаар залж байгаа аль нэг улс төрийн хүчний зарц болсон хүмүүс энэ суугаад байгаа. Дээчүүх гэдэг үнэхээр дампуурсан байгууллага гэдэг нь харуулж байгаа. Тэр ардчлсан нам дотоод дүрмээ яа зөрчих төр ардчлсан нам өөрийнх нь асуудал шүү дээ. Монголчуудын бүгдэрийн хаална гэсэн дүрм журм гаргах чаг үл юм бол тэдний өөрийнхөө явах ёстой шүү. Ер нь бол тэр одоо хүн намыг бүртгэн бүрдэхгүй гэж бүр санаатайгаар хэлсээр байгаад хоёр дотор нь хуваагдаад нөгөөх ингээд хүмүүсийн тараг айчиж байгаа. Тэгэхээр энэ бүртгэдэг байгууллагууд биш үү тий. Зөвшөөрдөг байгууллага энэ хоёрыг тодорхой болохгүй бол шүүхийн ардчлалыг өөрчлөхгүй бол Монгол улсад шүүхийн засаглалыг rule of law тий энийг тогтоохгүйгээр бид ардчлал дээр алхам хийж чадахгүй байна. А энэ бүхний хэнийг оруулах хэнийг оруулахгүй шийдгийг ярддаг хэдэн нохой шиг хүмүүс суучхаад ингээд Монгол улсын ардчлалыг дампууруулах бодлого явуулж байгаа байхгүй. Тэгээд энийг болохоор зэрэг би хуйлаа барьж ийм зүг гэж ярьж байгаа байхгүй. Тэгэхээр нэг зүйлийг нэмэт хэлэхэд одоо хүн намын жишээн дээр авахад одоо айгүй удаан хугацаанд хүн намын альва нэг даргаыг бүрдэхгүйгээр удаан хугацаанд явуулж дотоод зөрчлийг нь дамжуулсан гэдэг тийм дүгнэлт хийж болохоор байгаа л да тийм. Хараа ер нь бол ийм одоо иймэрхүү үйл ажиллагааг бол бид нэр ийм ганц хүн ноёлсон улс орноос үхлийдэг шүү дээ. Чивэл тийм ийм дарангуйлагч ноёлсон орнд бол альбаныгийн улс төрийн системийг зөвхөн өөртөө хэрэгтэйг нь гаргахгүй юу хэрэггүй нэг гол өөрсөлт өгчөө янз бүрийн итгэл байгуулж хувирдаг байхгүй юу татвар төлөөгүй л гэн эсвэл тэгэхэд тийм юм буруу хийсэл гэн янз бүрийн шатгаанаар сонгол руу оруулахгүй энэ Зимбабве арга байхгүй Монгол яг энэ Мугабегийн аргаын төрч ажиллаад эхэллээ шүү дээ. Эдийн засаг нь яг Мугабе шиг замдаа дампуурлд орох гэж тийм их хөрд. Одоо улс төрд нь ингээд дээж хөөх гэдэг нэг юм нохоо гараад ирсэн. Тэгээд энэ маягаар ардчлалыг маань ингээд боомлж эхэллээ гэдгийг тэмдэглэх хэрэгтэй. Ер нь бол юмыг болоогүй байхад нь юу төрүүлж харж ижил бид өөрчлөн шүү. А тэгэх нь тохиолдолд ингээд болцсон хойно эргээ харахад тэр дуурсан хүн өөр алгаддаг л ийм систем явж байгаа байхгүй. Тэгээ пока бид нэр одоо энийг харж байгаагаа хэлэх хэрэгтэй. За таг тэрийн нэвтрүүлгийн хугацаа энэ хүрээд өндөрлж байна. За зарагийн 7 хоногт бас манай нэвтрүүлэг 19 цагаас шууд хүрэхээр байгаа. Анхаарал хандаас үзэгчтэй баярлалаа. Тэг ер нь бид ингээд 7 хоногт болсон гол гол ямыг бодитойгоор ярих цаг болчихжээ. Тэгээд монголчууд үнэхээр энэ шудраг байдлыг шаардаж байгаа гэдгийг бид нар ингээд зургатар гараад ярих хэрэгтэй биш. Зүгээр нэг сошиал медиагаар яриад шүү гэр орондоо яриад байгаа дээр биш байхгүй. Монгол улсын өнөөдрийн хувь зааны маш чухал үед бид нар мэдээлэлтэйгээр мэдлэгтэйгээр хинээс шамарахгүйгээр ярих болсон. Одоо хэвлэл мэдээлэл хэлэх үгээ хэлэх ирэх чөлөөгөө бүрэн идэх цаг болж байгаа гэдгийг бүх үзэгчдэд дахин сануулж байна. Их баярлалаа та бүхэндээ.